Та бүхэн барилдааны нэгэн даваанд улсын үнэн зэрэг тарцах Зоригт Баатар, Өмнөг аймгийн бөх Сумын зан Сумын Авазартай бөхийн барилдааны нэгэн даваанд онол таарсан хоёр бөхийн барилдаан үргэлжилж байна. За, өнөөдрийн 128 бөхийн барилдаан бол одоо ихээхэн чансаатайхан одоо ийм барилдаан болж байгаа. Нэгийн давааны төгсгөл дээр бол аймгийн арслангууд бол хоорондоо нугарч барилдахаар онол таарсан. Улсын арслан Бүрүү даваг Булган аймгийн Хангал сумын бөх Сумын зан сайн баярын жавхлантай бөхийн барилдааны нэгийн даваанд онол таарсан барилдахаар орж эхэллээ. Бүрүү даваг арслантай барилдаж байгаа Сумын зан жавхлан бол одоо Монгол үндэсний спортын ууган гавьяат тамирчин даяар дурсагдах далай даян дархан аварга Бадамдэргийн төвдөн аваргын одоо удмын бөх Сумын зан жавхлан. Улсын зан Сүхбатын барилдаан барьсан дөрөв явна. Улсын зан Сүхбат Өвөрхангай аймгийн Баян өндөр Мариат Борондрын уулын баяжуул үйлдвэрийн бөх Сумын зан Тунцаг сэрэнтэй онолтой арслан гүжүүцэн барилдаж байна. Монгол улсын гавьяа дасгалжуулагч улсын арслан Бандийн Ганбаатарын хүү Сумын зан Бунцаг сэрэн. Улсын харьцаг мөнх эрдэнэ энэ даваанд Орхон аймгийн Баян өндөр Мариат Сумын зан Дэнзэн ширвийн төгс эрдэнэтэй онолтой арслан барилдахаар орж эхэллээ. Улсын арслан Орхон баяр залуу өгч Жамс хоёрын барилдаан тодорхой барьсан дөрөвгөө явна. Улсын арслан Бямбатхан энэ даваанд Архангай аймгийн залуу Хэнх баяртай онолтой арслан хоёр бүхийн барилдаан дөрвөлэн золгоо барилцаад авчээ. Улсын арслан мөнх эрдэнэ барьцгүй шилдэж тахимдаад Барьдагч Архангай аймгийн Отонцом яриад Чойж амцтай онолтой арсан байна. Бямбатхан алдар спорт дзюдо бүхийн өсвөрийн тамирчин энэ жил насан туршидтын улсын аварга түрүүлсэн Алтан шагайгийн инк баяртай онолтой арсан байна. Пүрэвдагва Арслан Булганы Жавхлан Сүхбат зан Өвөрхангай Пунцаг зэрэн Зоригт Баатар арцга өмнө говийн Сумын озерт онолтой арсан байна. Улсын арслан дөрөв даваанд Увс аймгийн бүхэн Сумын зан Заман баяртай онолтой арслан хоёр бүхийн барилдаан. Дэлгэц байхгүй болчихсон. Төгс Эрдэнэ ч одоо бас том цолтой бөхчүүдтэй бас их халгаатай барилддаг ийм бөхөө. Улсын харьцаг урал учрын ган дулга бөхийн барилдааны нэгийн даваанд Өвөрхангай аймгийн Ариат аймгийн начин Довдонгийн сумын явазартай онолтой арслан үжүүцэн барилдаж байна. За, Цэдэн содном дагуулад хөмрөөд Цэдэн содном арцаг дамжаад ард нь гарсан давлаа. Өвөрхангай аймгийн зүүн баян улаан мариат зэвсэг түвшний алдар спорт хорооны бөх улсын харьцаг баян зулын Цэдэн содном давлаа. Архангай аймгийн бөх цэргийн начин Дорж дэрмээр нэг даваа түгтэй орж явна. Хэнтий аймгийн Бачрын сумын бөх улсын харьцаг Ганзогтын Бадрах бөхийн барилдааны нэгийн даваанд аймгийн начин Түмэн нэгтэй онолтой арсан хоёр бүхийн барилдаан барьсан нэрээгүй явна. Улсын харьцаг Зоригт Баатар барьцгүй нэг тахим даадмагт дуудаж байна. За, баруун хөлийг авсан да. Баруун хөлийг авс асаж гарч ирээд сунаад орон орчиж байна. Зэвсэг түвшний алдар спорт хорооны улсын харьцаг Оюунбаатарын мөнх эрдэнэ сумын зан төгс эрдэнээр давлаа. За, Монгол улсын үнэн зэрэгт харьцаг хонгодож дамжиж ард нь гараад өвдөглүүлж байна. Архангай аймгийн Батсангэл сум зэвсэг түвшний алдар спорт хорооны бөх Монгол улсын үнэн зэрэгт харцаг Батцүхийн Зоригт Баатар давлаа. Улсын харьцаг Цэдэн содом цэргийн начин Дорж дэрмээр тус тус нэг давсан байна. За нэгийн даваа, хоёрын даваа, нэгийн давааны сүүлийн дүйцэд аймгийн арслангууд хоорондоо сонолт дарж байгаа. 10 аймгийн арслан залтай бүх нугарч байна. За улсын ард цаг Лхаа очир Сумын зам Магсар жалаагийн Бямбажав гэж зэвсэгт хүчний 120 дугаар ангийн бөх оноол таарсан байна. Өсгөдөр начин Бачалуун Завханы их уулын Сандуу жавтай оноол таарсан байна. Улсын хар цаг Лхаа очир бүхийн барилдааны нэгийн даваанд Дунд аймгийн Эрдэнэ далай сумын зам Бямбажавтай оноол таарсан хоёр бүхийн барилдаа элэг бүсний барьцтай барилдаа үргэлжлүүлсээр явна. Улсын хар цаг Орол очрын Ganболог барилдаан барьц түр тавилдсан. Хэнтий аймгийн Бачрын сумын бөх улсын хар цаг Ганзогтын Бадархын барилдаан барьцан дээрээ явна. Бөхийн барилдааны нэгэн давааны үргэлжлэлд улсын нэчин Дархан аймгийн нэчин Бат-Эрдэнэ, Архангайн Бат-Эрдэнэ, улсын нэчин Баярбаатартай аймгийн нэчин Ширнэн-Даваг, улсын нэчин Дүүгүрдоржтой аймгийн нэчин Гончигсүрэн, улсын нэчин Лавагдоржтой Өвөрхангай аймгийн Бохоо цэргийн нэчин Хүрэл очрын Дасцэвэг тус тус оноол таарсан байна. Улсын зан Сахуута сумын зам Пунцаг цэрэн хоёрын барилдаан элэг үлсний барьцтай барилдаан үргэлжлүүлсээр явна. За зэвсэг түвшний алдар спортоор бол одоо 79 жилийн түүхтэй олон алдар суутай бөхчүүд, алдар суутай тамирчид төрж гарсан одоо Монголын одоо биеийн тамир спортын салбарын одоо ууган байгууллага юм. Зэвсэг түвшний алдар спорт хорооны бөх Монгол улсын арслан Баяр сайхны Орхон баяр давлаа. Хонгодож гаргаж ирээд авч байна. Зэвсэг түвшний алдар спорт хорооны бөх улсын зан Сүхбаатарын Сүхбат сумын зан Пунцаг цэрэнгээр нэг даваа тогтоорлоо. Улсын нэчин Дархан Баттай аймгийн нэчин Бат-Эрдэнэ, улсын нэчин Баярбаатартай аймгийн нэчин Ширнэн-Даваг, улсын нэчин Дүүгүрдоржтой аймгийн нэчин Гончигсүрэн, улсын нэчин Лавагдоржтой Өвөрхангай аймгийн бөх аймгийн нэчин Дасцэвэг, улсын нэчин Түмэн Дэмбэрэлтэй Сэлэнгэ аймгийн нэчин Таваг Мягмар, улсын нэчин Төвшин Төгстэй Увс аймгийн бөх аймгийн нэчин Мөнх-Эрдэнэ, улсын нэчин Батмагнайтай аймгийн нэчин Ширэв оноол таарсан гарч барилдаарай. Улсын өсгөдөр начин Мустафа бөхийн барилдааны нэгийн даваанд Архангай аймгийн улсын эзэмийн бөх аймгийн нэчин Эрдэнэ чулуунтай оноол таарсан хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Өсгөдөр ардцаг Бүрэг гарид Увс аймгийн Түргэн сумын Ариад сумын зан цагаан бандтай оноол таарсан барилдаж байна. За Бүрэг гарид яг заатлаа очир ардцаг барилдаж байгаа. Дундговь аймгийн Эрдэнэ сумын Ариад сумын зан Магсар жалаагийн Бямбажавтай оноол таарсан байгаа. За Бүрэг давг гарсан тэр цаана Булган аймгийн Ариад зэвсэг түвшний 326 дугаар ангийн бөх сумын зан Жавхлантай оноол таарсан. За Өсгөдөр начин Мустафа Аранга Өлзийдийн аймгийн начин Эрдэнэ чулуунтай оноол таарсан барилдаж байна. За улсын ард цаг Бадрахын барилдаан түр талбай тавиад голсон. За бүрв давг. За бүрвгээр тарцаг хөмөрсөн хоёр бүхийн барилдаан. За өнөөдрийн барилдааны ерөнхий хөлийн цэцээр Өвөрхангай аймгийн 30 улсын Ариа түүх Монгол улсын нэчин Дашдондвын Батбаяр ажиллаж байгаа. Хөлийн цэцээр улсын нэчин Дэлгэр сайхан аймгийн орсон Жамсран нар ажиллаж байна. За Төв аймгийн Баянчандбун сумын яриад улсын харцаг Uuganбаяр Өвөрхангай аймгийн Бат-Өлзий сумын яриад аймгийн нэчин Балганы Нямайдиатай онол таарсан байна. Улсын харцаг Бадрах Архангай аймгийн нэчин Түмэн ихтэй барилдаж байгаа. Өсгөдөр начин Боджолон Завханы их уулын Сандуу жавтай. За нэгийн давааны онолт бол чанга шүү. 1 2 3 4 дугаар дүйц бол бас их чанга. За мордсон бүрүү дав Мустафа начин хашч мордоод за Баян-Өлгийн аймгийн ариа зэвсэг түвшний тэг 13 дугаар ангийн бөх Өсгөдөр начин Нурлааны Мустафа аймгийн начин Эрдэнэ чулууныг хашиж мордоод нэг давлаа. За улсын начин Ганжад аймгийн начин Очир Пүрэвтэй улсын начин Тамир аймгийн начин Пүрэв Очиртой онолт таарсан. За талбайд барилдаж байгаа улсын харцаг Пүрэвгар цагаан банд хоёрын барилдаан. За, шийд гараагүй байна. Улсын зан Сүхбат сумын зан Пунцэг цэрэнтэй онолт таарсан. За, улсын харцаг пүрэвгэрд сумын зан Цагаан банди хоёрын барилдаан сумын зан Цагаан банди давсан байна. Увс аймгийн Түргэн сумын яриа сумын зан Цагаан банди улсын уран барилдаанд тарцах пүрэв гардаар нэг давлаа. За, пүрэв гарь тарцах сугадаж хөмрөөд өөрөө баруун тохой арай яалимгүй түрүүлээд хүрчих шиг харагдсан. За, хоёрдугаар түүзэд онолд таарсан бүхчүүд талбайд гарч ирж байна. Улсын начин Батмагна аймгийн начин Шийрэвтэй. Улсын начин Баярбаатар аймгийн начин Ширэн давагт онолд таарч байна. Бөхийн барилдааны нэгэн давааны үргэлжлэлд улсын начин Дарханбаттай Архангай аймгийн бөх аймгийн начин Бат-Эрдэнэ, улсын начин Баярбаатартай аймгийн начин Ширэндаваг, улсын начин Дүүгүрдоржтой аймгийн начин Гончигсүрэн, улсын начин Давагдоржтой аймгийн начин Дашцэвэг, улсын начин Түмэндэмбэрэлтэй аймгийн начин Даваг Мягмар, Хэнтий аймгийн Бачирээц Мариат хэлчин спортороо Хэнтий аврал дэвжээний бөх улсын харцаг Ганзавтын Бадрах аймгийн начин Түмэнхээр нэг даваа тогтоорлоо. Улсын начин Түмэндэмбэрэл бүхийн барилдааны нэгэн даваан Селенгэ аймгийн Цагаан нуур сумын бөх аймгийн начин Таваг Мягмартай онолд таарсан хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Улсын начин Батмагна бүхийн барилдааны нэгэн даваанд Архангай аймгийн бөх аймгийн начин Өнөрбаянгын Шийрэвтэй онолд таарсан барилдахаар орлоо. Улсын хар цагаан сумын зам Бямбичев хоёрын барилдаан Сэнжигний барьцтай хоёр бүхийн барилдаан үргэлжилсээр явна. За, Батмагна начин толгой ургасан. За, хонгодод цацаад мэхэн гүйцээж байна. Булган аймгийн Орхон сумын бөх улсын начин Булган Эрдэнэ Түмэндэмбэрэл давлаа. Аймгийн начин Лхагва Мягмарыг хонгодод цацаад авлаа. Улсын начин Бямбадоржийн төвшин төгс бүхийн барилдааны нэгэн даваанд Увс аймгийн Малчин сумын бөх аймгийн начин Цагаан хүүгийн Мөнх Эрдэнэтэй онолд таарсан барьцуулаа салцаар явна. Өвөрхангай аймгийн Нарийн тэлс Мария талдар спорт хорооны бөх улсын начин Лхагвадорж Өвөрхангай аймгийн Уянган сумын бөх аймгийн начин Дашцэвэгтэй онолд таарсан гүж үзэн барилдаж байна. Улсын начин Дарханбат аймгийн начин Бат-Эрдэнэ хоёрын барилдаан барьцуулаа салдаад явна. Онцгой байдлын ерөнхий газрын аврагч спорт хорооны бөх улсын начин Насанцогтын Баярбаатар аймгийн начин Ширнэн давагтай онолд таарсан талбай урдсахад хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Улсын харьцаг Ууган баярын барилдаан одоо зүүн талаараа золгож шуулагны барьцаанд хүрч барилдахаар боллоо. Улсын арсан Буруу даваг сумын зан Жавхлан хоёрын барилдаан одоо баруун талаараа золгож шуулагны барьцаанд хүрч барилдах гэж байна. Булган аймгийн Бүргэн гайсан Мария түүхэн Монгол улсын начин Дармаагийн Тамир давлаа. Улсын начин Тамир Селенгэ аймгийн Саяхан сумын бөх аймгийн начин Оюун жамгийн Пүрэв очроор давж байна. За, ер нь өнөөдрийн одоо зэвсэг зүүчний 79 жилийн алдар спорт хорооны 79 жилийн ойцруулсан зэвсэг зүүчний аварга шалгаруулах үндэсний бүхийн барилдаан бол одоо дан алдрын харьяалалтай биш бусад одоо спорт хорооны бусад аймаг сумын бөхчүүд бас оролцсон одоо нээлттэй барилдаж байгаагаараа бас их онцлогтой өргөн хүрээнд зохион байгуулагдаж байна. Зэвсэг түвшний алдар спорт хороо бол одоо Монголын бас бие тамир спортын одоо ууган байгууллагуудын нэг. Энэ байгууллагаас одоо бас олон алдар суутай бөхчүүд төв дэлхийн олимпийн наадамд одоо Монгол эх орныхоо. Төрийн Алтансаянбат талбайг даян дэлхийд одоо мандуулж алдаршуулж явсан бас алдар суутай олон тамирчид бас төрж гарсан. Ийм одоо биеийн тамирын салбарын ууган байгууллага юм. Улсын нэгэн Батмагна аймгийн нэгэн Ширв хоёрын барилдаанд үргэлжилж байна. За Ширвийн хоёулаа одоо бас бүхэн жилүүд барилдаанаар барьж ийм улсууд. Ширвийн хувьд бас өнөө жил 2025 он гарсаар бүхэн жилүүд барилдааны насан туршидын улсын аварга шалралт тэмцээнээс мөнгөн медаль хүртсэн. Улсын арсан баруун даваг Сумын зан Жавхлан хоёрын барилдаан одоо баруун талаараа золгож давхар шуудагны барьцаанд хүрч барилдах гэж байна. За өнөөдрийн барилдааны хөлийн цэцээр Сэлэнгэ аймгийн Сайхансан мөрөөд зэвсэг төчний алдар спорт хорооны бүх улсын нэгэн дэлгэр сайхан ажиллаж байна. Сэлэнгэ аймгийн Жавхлан мөрөөд зэвсэг төчний алдар спорт хорооны бүх улсын харцах од гэрэл аймгийн арсан Жамсар нар одоо хөлийн цэцээр ажиллацгааж байгаа. За энэ улсын харцах ууган баярын барилдаан байна. За Өвөрхангай аймгийн Батөлзийн сумын бүх аймгийн нэчин Балганы Нямэдиа улсын харцах ууган баяр нар сая одоо нэгийн даваанд гүйж үзэн барилдсан. Архангай аймгийн Булган суум зэвсэг түлшний алдар спорт хорооны бүх улсын арсан Эрэнзэн Пүрэв даваг даваад тойрлоо. За Өвөрхангай аймгийн Батөлзийн сумын бүх аймгийн нэчин Балганы Нямэдиа улсын харцаг ууган баяраар нэг давлаа. Савхан аймгийн Алдархан сум Ариад улсын харцаг Лагвагийн Лаачар сумын зам Бямбчвар нэг даваад тойрчвн. Архангай аймгийн Хотонсум Ариад бүхэн жүдо барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн нэчин Батхуяг давж байна. Батхуягийн гончиг сүрэн давж байна. Улсын нэчин дүгэр доржоор нэг давлаа. За баруун талдаа нааш элэг үлсний барьсан нааш түрээ суулгацсан юм байна. Аймгийн нэчин гончиг сүрэн улсын нэчин дүгэр доржоор нэг даваад тойрлоо. А бас л одоо сайн барилддаг сайн начингаар нэг давж байна. А бүхийн барилдааны нэгийн давааны өргөжлөлд улсын нэчин сосор оронтой аймгийн нэчин Зэнэ улсын нэчин Дөрвөлттэй цэргийн нэчин Гамбалдын Баянмөнх, улсын нэчин Товчин Сэмбэтэй аймгийн нэчин Булганы Бат Эрдэнэ, улсын нэчин Дармаа Жанцантай цэргийн нэчин Эрдэнэ тогтох, улсын нэчин Энх Саруултай аймгийн нэчин Бэлэг Сайхан, аймгийн хурц орсон Алтан цоожтой Дорногов аймгийн бүх аймгийн нэчин Батцэрэг, аймгийн хурц орсон Энх Чулуунтай Завхан аймгийн бүх аймгийн нэчин Нямдорж, аймгийн хурц орсон Наранбаатартай Завханы аймгийн нэчин Амарсанаа, аймгийн хурц орсон Амгаланбаатартай аймгийн нэчин Улаанцаган бүхийн барилдааны нэгийн даваанд тус тус онол таарсан байна. А богчууд гараарай. Улсын нэчин Бямбадоржийн төвшин төгс аймгийн нэчин Цагаан хүүгийн Мөнх-Эрдэнэ хоёрын барилдаан элэг үлсний барьцтай барилдаа өргөжсөөр явна. Улсын нэчин Баярбаатар аймгийн нэчин Ширнэн даваг хоёрын барилдаан талбай болж байна. Улсын өсгөтөр нэчин Батчалуун энэ даваанд аймгийн нэчин Сандуй жавтай үж үзэн барилдаж байгаа. За Батмагна начин элэг үлсний барьсан төрлөө аймгийн нэчин Өнөр үеийн Шийрвтэй үж үзэн барилдаж байгаа. За нэр дурдсан бөхчүүд гараарай. Зүүн талдаа хавирлаа. За гоё тусгуулж хавирлаа та. Өмнө аймгийн Өрөмөнс мөрөд онцгой байдлын ерөнхий газрын аврагч спорт хорооны бүх улсын нэчин шоудрын Дархан Бат давлаа. Архангай аймгийн бүх аймгийн нэчин Бат Эрдэнийг зүүн талдаа тусгуулж хавирлаа давлаа. Баянхонгор аймгийн жинс мөрөд бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер улсын нэчин Энх төвшингийн Батмагна аймгийн нэчин Ширвар нэг давж байна. Улсын нэчин. Улсын нэчин Сосор Урамтай, Хөвсгөл аймгийн бох аймгийн нэчин Зэнэ Улсын нэчин Төрболд, цэргийн нэчин Баян-Мөнх, улсын нэчин Товчин-Сэмбэ, аймгийн нэчин Бат-Эрдэнэ, улсын нэчин Дармаа-Жансан, цэргийн нэчин Эрдэнэ-Тогтох, улсын нэчин Энх-Саруул, аймгийн нэчин Билэг-Сайхан, аймгийн хурц арсан Алтан-Цоож, аймгийн нэчин Батцэрэг, аймгийн хурц арсан Энхчулуун, аймгийн нэчин Нямдорж, аймгийн хурц арсан Наранбаатар, аймгийн нэчин Амар-Санаа, аймгийн хурц арсан Амгаланбаатар, аймгийн нэчин Улаалцагантай онолт арсан гарч үрэлдээрэй. За, өнөөдрийн энэхүү зэвсэг зүүчний аварга шалгаруулах нээлттэй улсын аймгийн алдар цолтой 128 бүхийн барилдааныг ТВС телевиз, Малчин телевиз одоо бас энэ алдар спорт хорооны заалнаас Монгол эх орон даяар шууд дамжуулан хүргэж байна. Улсын өсгөдөр нэчин Батчулуун аймгийн нэчин Сондыжив хоёрын барилдаан Сэнжигний барьцтай барилдаа үргэлжилж байна. За, Сондыживийн хувьд одоо бас үндэсний бүхийн залуучуудын улсын аваргын барилдаанд бас түрүүлсэн ийм бөхөө. За, бүхийн барилдааны нэгэн давааны үргэлжлэлд улсын нэчин Баттаржийн Сосорором, улсын нэчин Даваадоржийн Төр болд тэргүүтэй улсын нэчин гууд аймгийн Хурц арслан гууд одоо барилдахаар онолт мөхчүүдтэйгээ барилдахаар гарч ирж байна. Улсын нэчин Баярбаатар аймгийн нэчин Ширвэдийн даваг хоёрын барилдаан баруун талаараа дөрвөн толгой барилцаад авсан хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Улсын нэчин даваг дорж цэргийн нэчин Басцав хоёрын барилдаан барилцаад орсон. Даваг дорж начин тайварлаж байгаа аймгийн нэчин Басцав 2022 онд Өвөр аймгийн түүхэнд 90 жилийн он баяр наадмаар тавлавч аймгийн начин золиорчсон улсын харьцан хамтлагын төрсөн дүү. Улсын нэчин Төвшин төгс аймгийн нэчин Цагаан өвгийн Мөнх хоёрын барилдаан элэг үлсний барилцтай барилдаа үргэлжилсээр явна. Улсын өсгөдөр нэчин Батчулуун аймгийн нэчин Сондыжив хоёрын барилдаан зүүн талаараа зураг шууд барьцнаас хоёр бүхийн барилдаа үргэлжлэх гэж байна. Аймгийн хурц арсан оюун гэрлийн Наранбаатар Завхан аймгийн их улсын бүх аймгийн нэчин Санцрэнгийн амар санаатай нолтаар барилдахаар орж эхэллээ. Бачалуу начин сөрж тахинд зүүн талдааны сугдаа давлаад аймгийн нэчин Сандыжим хашаад мордлоо. Сугдаа шонтроо дамжаад ард нь гарлаа. Давлаа. Завхан аймгийн Баян хайрхан сумын бүх аймгийн нэчин Сандыжив давлаа. 2024 оны үндэсний бүхийн 19-20 настай бөхчүүдийн залуучуудын улсын аваргын барилдаанд түрүүлсэн аймгийн нэчин Сандыжив улсын өсгөдөр начин Батчулуунаар давж байна. Улсын нэчин галуудархын Дармаа Жанцангийн барилдаан цэргийн нэчин Эрдэнэ тогтохтой онолт хоёр бүхийн барилдаан барьсан тэрээгүй явна. Улсын нэчин Төвчин Сэмбэ Булган аймгийн Сайхан сумын бүх аймгийн нэчин Батсуурийн Бат Эрдэнэтэй онолт таарсан хоёр бүхийн барилдаан гараахан эхлээгүй байна. Өнөө жилийн үндэсний ардын хувьсгалын 103 жилийн он баяр наадмаар улсын нэчин цолорцсон шинэ залуу начингууд одоо барилдаан талбарт гараад ирсэн барилдацгааж байна. Дармаа Жанцан, Энх Саруул, Товчин Сэмбэ гэдэг начингууд. Ховд аймгийн Буянсум Эриа зэвсэгтүүчний алдар спорт хорооны бүх улсын нэчин Баттаржийн Сосорон аймгийн нэчин Зэнэ метртэй оноор таарсан. Бүжиг барилдаж давуулаа гуйдлаа. За, давуулж гуйдаад мэхийн гүйцээж байна. Булган аймгийн Ишиг өндөрсөн Ариат Сүлдвийн төмөр спорт хорооны бүх улсын нэчин Бямбадаржийн Төвшин төгс давж Увс аймгийн бүх аймгийн нэчин Мөнх Эрдэнэ өвдөг шороотлоо. Улсын нэчин Даваадаржийн Дөрвөлдөв барилдааны нэгэн даваанд цэргийн нэчин Гамбалдын Баян мөнгөтэй онолт таарсан хүч үзэн барилдаж байна. Увс аймгийн Тэс Мариат Гамбалдын Баян мөнгөтэй онолт таарсан. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сүм Ариа зэвсэг зочны алдар спортороо Горондорын уулын баяжуул үйлдвэрийн бүх ангийн хурцаарсан Алтан цоож энэ даваанд аймгийн нэчин Бацэрэгтэй онолт таарсан гэж үзэн барилдаж байна. За Бацэрэг одоо бас баруун зүүн хөл авдаг, элдэвтэй барилддаг ийм аймгийн нэчин. Зэвсэг зочны алдар спорторооны бөхөө. За аймгийн хурц арсан Алтан цоож ер нь бол Дулс аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаанд тун сайн барилдаж байгаа. Энэ цаг үеийн одоо бас шилдэг хурц арслан. Улсын нэчин товчин Зэмбэ энэ даваанд аймгийн нэчин Батсуурийн Бат Эрдэнэтэй оноор таарсан хоёр бөх сөрөг байдлаас тулсан байдалтай барилдаа үргэлжилж байна. За ардын Эвс 103 жилийн он баяр наадмын улсын баяр наадмын 3-ын даваа 5-ын даваанд одоо тунан барилдад начин болсон Лавгсрангийн Энхсар уул начин энэ даваанд аймгийн нэчин Бэлэг сайхантай оноор таарсан хоёр бөх барьсан дөрээгүй явна. Улсын нэчин Лавгдорж аймгийн нэчин Дасцэв хоёрын барилдаан зүүн талаараа золгож шуудагны барьсан дүрж барилдах гээд байгаа бололтой. Зүүн талдаа хавирлаа. Дундговь аймгийн Эрдэнэ талын зэвсэг төчний алдар спорт орооны бүх аймгийн гурц орсон Нямсрангийн Амгаланбаатар аймгийн нэчин Улаан цагнаар нэг давж байна. Өвөрхангай аймгийн Дарийтэнс Мариат их Монголын хүчтэн бүхийн тэвчээ алдар спорт хорооны бөх улсын нэчин Лавгдорж давлаа. Аймгийн нэчин Дасцвар давлаа. Улсын нэчин дөрөв болдоо Увс аймгийн Дэс сумын бөх цэргийн нэчин Ганболдын Баян мөнх хоёрын барилдаа үргэлжилсээр байна. Улсын нэчин Баярбаатар аймгийн нэчин Ширэн даваг хоёрын барилдаа бол одоо шуудагны барьцнаас хоёр бүхийн барилдаа үргэлжилж байгаа. Өвөрхангай аймгийн хар 29 барь зэвсэг төчний тэг 16 дугаар ангийн бөх аймгийн хурц арсан Оюун гэрлийн Наранбаатар аймгийн нэчин Санцрангийн Амар санаа хоёрын барилдаа үргэлжилж байна. Аймгийн барилдаа талбайн зүүн хурц одоо хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. Улсын нэчин даргаа жамсан цэргийн нэчин Эрдэнэ тавьж барилдаж байгаа. Аймгийн хурц арсан Энхжолоо зав аймгийн Номрог сумын бөх аймгийн нэчин Хадбаатарын Нямдоржтой онол таарсан хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. За үзэгчдийн анхааралд энэ гадаа бас түгжрэл үүсээд байгаа бололтой юм байна шүү. 0140 ӨВ 90 дугаарын машины жолооч машин дээр очоорой. 55 99 17 85 70 Чи Амар баясгалангийн ширэн давгтай онолт таарсан. Лхагвасүрэнгийн Энхсар начин бэлэг сайхантай онолт таарсан л үзээд байгаа. За Батсуурийн Бат Эрдэнэ гэж энэ аймгийн начныг бол надаар хэлүүлэлтгүй бүх монголоор мэднэ. Булганы сайхны уугуул. За зүү хөлдөө ёстой нэг мундаг барилдаанч л одоо ийм бөх байгаа даа. За энэ бэлэг сайхан Энхсар уул начинтай онолт таарсан байна. Зэвсэгтүчний 189 дугаар ангийн автын салааны бөх. Улсын начин Энхсар уул. За аймгийн урд зарчлан хэвлэхүүгийн Энхжулуун давлаа. Булган аймгийн Утаг өндөр сум яриад аймгийн начин Хүүхэн сүрэнгийн Нямдаржор давж байна. За нэгийн даваанд бас ширүүхэн болсон шүү. Пүрэвгар тарцаг, Uuganbayar харцаг, Өсгөдөр Батчулуун гэдэг ам бас чанга таарсан. За улсын начин Сосорбарам аймгийн начин Динамитртэй онол таарсан барилдаж байна. Хөвсгөлийн Динамитр гэж бас бяртай Хурц арслан Алтан цоож Дорноговийн айргийн Баяр сайхны Бат зөрөгтэй онол таарсан байна. За Сайн цэрэнгийн амар санаа Оюун билгийн Наранбаат Оюун гэрлийн Наранбаатар урдсын аманд очсон. Дармаа жанцсан цэргийн начин ган тогтохын Эрдэнэ тогтохтой онол таарсан. Ганбатын Эрдэнэ тогтохтой онол таарсан барилдаж байна. За зэвсэг түвшний аварга шалгаруулах үндэсний үхийн барилдаан. За зэвсэг түвшний алдар спортороо 79 жилийн өмнө 2 дугаар сарын 2-ны энэ өдөр 1946 онд одоо бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор байгуулагдаж байсан ийм түүхтэй. За одоо мөн хоёрын давааны оноолтон тэрс чанга болно доо. За баруун давхар шүлгэний барьцтай золгосон Баярбаатар начин. Аймгийн начин Ширэндавх хоёрын барилдаан. За Баярбаатар начин өөрөө түрүүлээд барьцаа тавиад салчлаа. За Амарбаясгалангийн Ширэндавх гэдэг чинь амрахгүй 2 цаг 30 минут барилдах чинь гайхахааргүй тэвчээртэй тэсвэр хатуужлын туйл болсон юм залуу. Өсвөрийн үндэсний бүхий улсын аваргын 16 насан дээр нь үеийнхнээсээ бас нуруу жингээр намхан ч гэсэн тэсвэр тэвчээрээр нөхсөөр байгаа үрэлэн медаль өртөж исэн. Дов үдцэн эрчүүдийн нэг. За Сосорбарам начин Динамитр хоёрын барилдаан талбай тавилцаад талбай голж байна. За одоо хоёрын даваан нэгийн давааны дөрөвдүгээр дүүжид бол 10 аймгийн арслан хоорондоо таарсан. Чанартай чансаатай ийм барилдаан болж байна. За зэвсэгт хүчний анги байгууллага харьяалагддаг Батламбарын яамны салбарт харьяа байгууллагууд харьяалагддаг одоо албан үүргээ гүйцэтгэдэг, ажлаа хийдэг. За одоо ийм бөхчүүд. За дээр нь төрийн цэргийн байгууллагын спорт хорооны бөхчүүд бас урилгаар хүрэлцэж ирж оролцож байгаа. За сүлд спорт хорооны бөхчүүд бол өнөөдөр их олноороо одоо зохион байгуулалттай хүрэлцэж ирж оролцож байна. За Дархан аварга, Хурантаа Батзүрэн аварга, за олон улсын хэмжээний мастер дасгалжуулагч улсын начин Чулуунбат багш нартаа бас талархлаа. Аймгийн урд зарслаа Оюунгэрлийн Наранбаатар дунгуйлдаад авсан. Улсын начин Дармаажанцан мордоод цэргийн начин Эрдэнэ тогтхоор давж байгаа. За улсын начин Баярбаатар аймгийн начин Ширэндавх хоёрын барилдаан барьц задарсан зүүн давхар шүдэгний барьцтай одоо үргэлжлэх юм байна. За Ширэндавх толгой зөрүүлээд за ер нь шуудагны барьцан дээр үлдээд байна шүү. За Энхсарвал начин гар элэг үсэн дээр солиод ирэхээр л эвгүүдээ тахимдаад буцсан зүгээр тэгж их хойшоо захалж гүйх юм бол дайраа давхар амчих вий. Өнөөдрийн барилдааны хөлийн цэцээр зэвсэгт хүчний тэг 14 дугаар ангийн бөх улсын начин Дэлгэрсайхан 256 дугаар ангийн бөх улсын начин Батбаяр. За зэвсэгт хүчний 326 дугаар ангийн бөх аймгийн Арслан Жамсар нарын бөхчүүд ажиллаж байгаа. За хурц арслан Алтанцойжийг баруунд нэг хонгодож араас нэг хавираа дутуудсан Баярсайханы Батзориг. За улсын начин Давчинцэмбэ аймгийн начин Батзорийн Бат Эрдэнэ хоёрын барилдаан зүүн талдаа элэг үсийн жигний барьцтай эхэлсэн. За толгой зөрүүдэд дарсан Гамболдын Баянмөнх даваад ирж төрөлт начинтай онолтаарсан баруун талаараа дан шүд давхар шүдэгний барьцтай онолтаарсан барилдаж байгаа юм байна. За улсын начин Төрболд баруун гар гадуур гаргаад элэг үсэн дээрээс дараа барьцсан. Цэргийн начин Баянмөнх за барьц задарсан. За Ховд аймгийн Буянт сумын харьяа зэвсэгт хүчний тэг 34 дугаар ангийн бөх улсын начин Сосорбарам. За Зэлэн аймгийн Хүдэр сумын харьяа зэвсэгт хүчний тэг 13 дугаар ангийн бөх улсын начин Даваадоржийн Төрболд нар тус бүр хоёр давлаа. За талбайд 3 дугаар дүүзийн бөхчүүд гарч ирсэн. За зэвсэгт хүчний 189 дугаар ангийн бөх улсын начин Энхсарвал давлаа. За холбоочин дайчдал даваад байна, холбооныхан даваад байна. За 3 дугаар дүүзэд оноол таарсан аймгийн Арслан Харцгууд талбайд барилдахаар гарч ирж байна. Аймгийн Арслан Гамбаяр, аймгийн Арцаг зэвсэгт хүчний 232 дугаар ангийн бөх Анхбаяртай оноол таарсан байна. Аймгийн Арслан Хангай Наранбаяр, Сүлд спорт хорооны бүх аймгийн Арцаг Сэрчэнхүүтэй, аймгийн Арслан Хашбат, Говь-Алтай аймгийн Яриад, аймгийн Арцаг Гантулгатай, аймгийн Арслан Пүрэвийн Өсөхбаатар, аймгийн Арцаг Үй Түмэнтэй оноол таарсан юм байна. Хурц Арслан төгөлдөр аймгийн начин их амгалантай оноол таарсан. Яг талбайн голд барилдаа үргэлжилсэн. Аймгийн Арслан эр болоод Батлан хамгаалахын их сургуулийн бүх аймгийн начин Адьяа сүрэнтэй оноол таарсан юм байна. Аймгийн Өсгөн начин. үндэсний бөхийн өсвөрийн улсын аварга шалралт тэмцээнд бас оролцож ирсэн, өсвөрийн одоо бөхчүүдийн барилдаанд улсын наадамд бас түрүүлж ирсэн ийм бөх. За, Энхсарвал начингийн пенүүдэнд аваарцоо. Бөхийн ишиг хүртэцгээж байгаа харагдаж байна. За, улсын начин Давчинсүмбэ аймгийн начин Бат-Эрдэнэ хоёрын барилдаан баруун хөлөг өсөн барьцтай. За, аймгийн Арслан Бямбадорж аймгийн начин Болоогийн алтан гэрэлтэй онол таарсан юм байна. За, Алтан Булган аймгийн Сайхансүм Яриат аймгийн Арслан Гамбурын Ганбаатар аймгийн Арцах Доржсүрэнтэй онол таарсан юм байна. За, 3 дугаар дүүзийн одоо эхний бөхчүүд талбайд гараад ирсэн байна. За, улсын начин Баярбаатар аймгийн начин Ширэн хоёрын барилдаан бол 2 дугаар дүүзээс үлдсэн барилдаан байна. Тэр цаана тэгш барьцаанд одоо шилжиж байна. За, хөндлөн сүүл дайраа зам гоё мэх хийлээ дээ. Энэ чинь л одоо Давчинсэмбэ шүү дээ. Энэ чинь л Давчинсэмбэ. Зэвсэг түвшний 256 дугаар ангийн бөх аймгийн Арслан улсын начин Давчинсэмбэ аймгийн начин Бат-Эрдэнээр давлаа. За, гарын үзүүр дээр бол зөрөө суйлдсан. За, зэвсэг түвшний 150 дугаар ангийн бөх аймгийн Арслан Батцангэл, зэвсэг түвшний тэг 17 дугаар ангийн бөх аймгийн Өсгөнийн начин Батагийн даваад оржтой онол таарсан барилдаж байна. За, Сэлэнгэ аймгийн Мандал сумын Ариад улсын начин Насанцогтын Баярбаатар аймгийн начин Ширэн давгаар нэг давлаа. За, аймгийн Арслан Ганбаатар аймгийн Арцах Доржсүрэн хоёрын барилдаан барьцан дөрөг байгаа. За, Авхны Алдар хааны аймгийн Арцах Доржсүрэн гэж энэ Орхон аймгийн за бас л одоо ирээдүйн оддоос одоо гаралтай ийм бөх нойтон их гоё мэдэрч барилддаг мэдрэмжтэй барилдааны. За, Даянгийн их амгалан гэж бас энэ сүүлийн 2 жил бас сүрхий сайхан чангарч байгаа их барилдаанч энээс ч бас одоо эмээхгүй их аштайхан барилдаад байгаа харагдаад байгаа ийм залуу. Сэлэнгэ аймгийн Санд сумын Ариад аймгийн Арслан Баттарын Ганбаяр, Дорнод аймгийн Хөлбөнбөр сумын Яриад зэвсэгтний 232 дугаар ангийн бөх аймгийн Арцаг Анх баяртай онол таарсан хоёр бүхийн барилдаан барьсан дүрээгүй. За, өнөөдөр үндэсний Батлан агуулгын их сургуулийг суралцаж төгссөн бас олон бөх ирж барилдаж бай. Төвшин төгс, Начин, за аймгийн Арцаг, Анх баяр, за Батлан төгссөн одоо олон хүмүүс байна. За, айлаг үсэн дээрээс дамжиж зүүнд нэг хонгод суугаад буцсан, дутуудсан. За, Мөнхтэйгийн Батцангэл Батагийн Даваадорж хоёрын барилдаан цаана барьсан дүрээгүй байна. Зэвсэг түвшний 150 дугаар ангийн бөх аймгийн Арслан Эр болоод аймгийн нэмэх начин Адиасар хоёрын барилдаан барьсан дүрээгүй байна. За, манай Эр болоод бол одоо зэвсэг түвшний тусгай хүчин 150 дугаар ангид алба хийдэг, алба хаадаг ахлах тэслэгч золтой салаан дарга. За, энэ олон улсын зэвсэг түвшнүүдийн дунд болдог бас гардан тулааны тэмцээн, боксын тэмцээн энэ тэрд оролцдог, амжилттай оролцдог ийм бөх. За, боксчин байсныг бол надаар хэлбэлдэх үзэгчид одоо бүгд мэддэг. Одоо бол холимог тулаан, армейский бойд бол бас нэлээд үзээд байгаа. За, их амгаланг дайрахад тохоо татсан. Зэвсэг түвшний тэг 16 дугаар бригадын бөх аймгийн урд зарлан төгөлдөр. За, Сүл спорт дорооны Болоогийн алтан гэрэл. Аймгийн Арслан төгөлдөр хоёрын барилдаан барьсан түрээгүй байна. Зэвсэг түвшний тэг 14 дугаар ангийн бөх аймгийн урд зарлан Даваа сэрэнгийн алтан цоож аймгийн чин Баярсайханы Бат зэргээр нэг давлаа. За, барьцгүй хөөж хавираад. Сэлэнгэ аймгийн Сандсум Эриат аймгийн Арслан Баттарын Ганбаяр аймгийн Арцаг Анх 2-1 давлаа. Барьцгүй хөөгөө авсарцсан. За, шууд дамжуулалтын ивээн тэтгэгчээр чанарыг бүтээж дэлхийд тэргүүлийн уриалтай Тэнүүн ишиг компани ажиллаж байгаа. За, энэ бариа зөрүүн дээр яг л харж хөөгөө тавирчтэй. За, төгөлдөр их амгалан хоёрын барилдаан барьцан дүрээгүй. Зүгээр гарын үзүүрийн барилдаан бол бас сайтай бүх аймгийн ур царсан төгөлдөр хасуу мегастрийн төгөлдөр гэж бас чөлөөтөхөөр хичээлж исэн. 125 кг-ын жинд бас барилдаж исэн юм бүх. За, аймгийн Арслан Бямбадорж аймгийн нэмэх начин Болоогийн Алтангэрэл хоёрын барилдаан барьцан дүрээгүй. За, мөн шаалан гац шиг зогсолттой л одоо юм бүхтэй хоёр хөлөөс бас бэрх шүү Болоогийн Алтангэрэл. За, Хөвсгөлийн Баасанчив Хүүгэн Баатарын жойсол үүндээ Дорноговийн Баатар Дарханы Батбаяртай онолт харж байгаа юм байна. Хөрөөгийн Өсбаатар Оргодлын үү түмэнтэй 3 дугаар төлсөн үргэлжлэлийн бөхчүүд. За, давхар хамсаад 24 давхар хамаад буцуулсан. За, сугадаа давах юм бол одоо Ганбаатарын барилдаан тэгээд эхэлнэ шүү дээ. Барьцны сэлгээн дээр бол одоо мордоо хавриатай сайхан барилдаантай юм бүх. За, дэлхийд 330 дугаар ангийн бүх аймгийн Арслан Отгонбаярын төр бат гарч ирж байна. За, аймгийн Арслан Наранбаяр аймгийн Арцаг Сэржинхүү хоёрын барилдаан эхэлсэн. За, аймгийн Арслан Алтуугийн Гармандаг Гарангаа хайрхны баяр жаргалтай онолт таарсан юм байна. Телевизээр бас тайлбарлаад сууж байгаа өөрийгөө харах ч сонин байдаг юм биш үү? Тэр цаана би сууж ийн гэж байгаа юм шиг л. За, Бүрүүгийн Сүхбаатар Оргодлын үр түмэн гэж яагаад онцолсон бэ гэвэл нэгэн цаг үеийн Монголын одоо чөлөөт бөхийн хоёр одоо шилдэг, жин жингийн шилдэг байсан ийм бөхчүүд онолт таарсан. Энэ бас гоё барилдаан болно доо. Сумогийн Баатар Дарханы Батбаяр хоёрын барилдаан. Сумо дэлхийн аварга 3 дахь үлдсэн байгаа бөх шүү дээ. Нэг төрүүлээр гавьяат авсан бөхч бий. За, Хөвсгөлийн Бярта Арслан баасч дунд гавийн Эрдэнэ шинэхэн цаант орцогтой онолт таарсан байна. Нохой хаалгаж хавраа дутуудсан баяр жаргал. За, баяр жаргалч бас юм. За, дагуулаа төмөрөө даваа явчлаа да. Номхон аймгийн Алдархан Сум Эриат аймгийн Арцаг Торжирн аймгийн Арслан Ганбаатараар давлаа. За, их амгалан тасгуулж хавраа төгөлдрөөр давлаа. За, тэр дайраад яг сайхан дагуулж хөмрөөд хөмрөн дээр тахимдаа ч ороогүй юм байна. Зүгээр дагуулаа хөмөрцөн. За, төгөлдрийг хавиртсан их амгалан. За, Сэлэнгэ аймгийн сайхан сумын хэрэг зэвсэг түвшний 330 дугаар ангийн бүх аймгийн Арслан Отгонбаярын Төрбат аймгийн зан Адиа сүрэнгээр давлаа. За, биеийн жин багатай, хурдтай, бас үзүүштэй гоё барилдаантай ийм бөхчүүдийн нэг аймгийн Арслан Отгонбаярын Төрбат. Хангай Наранбаяр Нямживын Ширчимхүү хоёрын барилдаан барьсан дөрөвгөө. За, хоёр мастерын барилдаан яг тэр цаанд л үргэлжилж байна. Үүд түмэн зүүн, Өсгбаатар баруун. За, хоёулаа 85-д одоо нэг 86 нэг нэг цаг үед бол бас Монгол бүхийн чөлөөт бүхийн түвшин дээр бол одоо Монгол улсаа төлөөж төв дэлхийд өрсөлдөж ийсэн ийм бөхчүүд. За, үүд түмэн бол олимпод орж исэн. За, Бямбадорж Болоогийн Алтангэрэл хоёр зүүн дан шүүдгэний барьцтай золгойд авч татах вэ, татаад за тэр саяны татаа орсон бол мордоо орно, тэгээд цаашаа ер нь юу болох байсан болоо. Зогсолт гэдэг бол ер нь айхтар шүү Болоогийн Алтангэрлийн. За, үүд түмэн зэнжигний барьцан дээрээс доороод хонгод нэг суух гээд дутуудсан. За, зүүнийг алдлаад авцсан. Ямар гоё авсан бэ. Залгаан дээр дөрөв хөллүүлсэн. Араас нь за хөөгөөд гүйцээлээ. Энийг л одоо гоё барилдаан гэнэ дээ. Өнөөдрийн бас гоё барилдаан олон гарсан зүгээр нэгийн таванд. Бас үзүүштэй сайхан барилдаан боллоо. Аймгийн Ардцаг Үй түмэн аймгийн Арслан бүрээгийн Сүхбаатараар давлаа. За нэгийн давааны 3 дахь дүйцийн үргэлжлэлт одоо талбайд гарч ирж байна. За дөрөвдүгээр дүйцэд бол аймгийн Заан, аймгийн Арслангууд хоорондоо онолт дарж байгаа. Аймгийн Арслан Буддагийн Батцайхан, аймгийн Арслан Бат Эрдэнэтэй онолт таарч байгаа юм байна. За аймгийн Заан Төмөрсүх, аймгийн Арслан Төвшин төгсөөр давсан байна. Аймгийн Арслан Намсүрэн, Хэнтий аймгийн Харьяат, аймгийн Заан, Хэнтий аймгийн Бадмааны Будаа онолт таарсан байна. За Дорногов аймгийн Хайраг сумын Харьяат, аймгийн Арслан Бямбадорж, аймгийн нэмэх начин Болоогийн Алтан гэрлээр давлаа. За Заман гоё барилдаан болжээ. За Сэлэнгэ аймгийн Мандал сумын Харьяат, аймгийн Арслан Хангай Наранбаяр Сүлд спорт орны аймгийн Арцаг Сэрчэнхүүгээр давлаа. За зүүн хөлийн шүүрээ давчихсан байна. Нармандах зүүнний шүүрээ давчихсан. За Өвөрхангай аймгийн Бүрд сумын Харьяат зэвсэг түвшний 256 дугаар ангийн бүх аймгийн Арслан Даваасүрэн давлаа. За аймгийн Заан Баяржаргал аймгийн Арслан Алтанхуягийн Нармандахаар давлаа. Зэвсэг түвшний 123 дугаар ангийн бүх аймгийн Арслан Цэвэнпүрийн Ядья зэвсэг түвшний 150 дугаар ангийн бүх аймгийн За Эрдэнэбаярын Алтанбаяртай онолт таарсан юм байна. За Эр болот тэр цаан золгоцсон үндэсний батлан хамгаалах их сургуулийн бүх Адья сүрэнтэй. За 150-ын Батцэнгэл Тэг 17-гийн Даваадарж хоёрын барилдаан барьц түр задарч байна. Тэг 32 дугаар ангийн бүх аймгийн Арслан Хашбат, за аймгийн Арслан Гантулга хоёрын барилдаан барьцан дүрээгүй. Өнөр үеингийн Батсуур Баасан цогтын өлзий сайхан хоёр таарсан. Тэр аймаар барилдаан болно доо. Яг тэр голдол үзээд байна. Манай найруулагч Бариа давал бас сонирхолтой барилдаан болно доо. За Эр болотыг баруун сугадаа зүүн гар шүдэгний барьцтай байгаа аймгийн нэмэх начин Адьяа сүрэн. За мордсон Эр болот агуулаа хөмөрсөн барьц алдсан. За задарсан. Одоо бол худлаа болсон байх аа. За Батзүрх Өлзий сайхан хоёр л бужигнуулаад байна даа. За бараг л ер үзэгчид ер нь орчих гол байна талбай руу. За тэр цаана Гантлаг Хашбатыг хөөгөөд яваа. За тэр ороод ирсэн. За Өлзий сайхан авна Батзүрх за тэр нь авсан хүнтун хаалгаатай бөхтөө. Ер нь алхдаг хүн бол их хаалгаатай байдаг. Гарын үзүүртэй юмтай хүн бол бас их хаалгаатай байдаг. За Гармаагийн Бат-Эрдэнэ Будаагийн Батцайхан хоёр баруун зүүн дээрээ зөрөөд элэг өстөө дөрөөд авсан барьцтай. Цэвэн бүрийн Адьяа Эрдэнэбаярын Алтан баяртай Сэнжигний барьцан дээр зөрөөд атгацсан. За Адьяа ч ер нь анх гарч ирж байхын аргагүй хараа булаасан сайхан залуу байсан шүү. Хийц галбир гэж зүгээр одоо сүүлийн үед барилдах нь бас цөөрөөд байна. За Сэнжигний барьцан дээр цочоож нэг татаа дутуутсан Алтан баяр. За Дорноговийн Бадрал Тэг 34 дугаар ангийн бүх аймгийн зам Батбаяр хоёрын барилдаан тэр зам барьц дүр тавилцсан байна. За тэг 32 дугаар ангийн бүх аймгийн Арслан Хашбат аймгийн Арцаг Гантулга хоёрын барилдаан зүгээр Гантулга зүүн давлаад дэлгүүстэй авсан хаглаа цогсон дутуудсан. Эрболот Адьясүр хоёр зүүн талдаа Дааншүүдгэний барьцаа зоологж байгаа юм байна. Нэргүн Даштава Хэнтийн Тожилтой онол таарсан. Төв аймгийн Эрдэнэсанцум яриад Алдар спорт хорооны бүх. За Инх тайвны Бадмааны бүү Насан очрын Намнансүр хоёр элэг үсэнжигний барьцан дээр барьц задарлаа. За хагалт зохиод унгуулдаж татаад залгаж тахимдаа дутуудсан Бадрал дахиад хонгонд нь суусан. Хоёулаа л одоо хурцхан барилдаантай юм бөхчүүд гарын үзүүр дээр бол айхтар ширүүн. За тогтчихжээ. Ер нь гарч ирээд л Батзор нэлээ явсан шуурагшаа. Нэлээ шуурхай тухай явсан. За ер нь бол туршлага бол мэдээж одоо Өлзийсайханы талд. За авсан барууны шүрээд авцсан. Цацаад дутуудсан шилэн дээр нь дараа заллаа. За хойшоо гүйсэн бол зүгээр буруутах байсан юм аа. Саяных дээр ямар гоё мэдрэвэ. За дахиад харъя. За яг л нэг амсхийхэд л авсандаа тэр энэ. За сарвундаа одоо гарынхаа үзүүр дээр бяртай хүн гэдэг энэ. Шилэн дээр нь ганцхан дарахад л одоо хөл авсан барьцтай юутэй хэдийгээс салаа явчихж байгаа. За Эрболотыг шуудган дээрээс татаад урдаас нь алхаад явсан. За чацтай одоо хүнийг бас их тэгж өөрөө ойртоход одоо юу болд юм бол доо. За манай нямдрч нач одоо хариуцлагатай хүн энэ дундуураас дорой сайхан цэгцлээд авч байна. За ган тулгч ер нь бол ерөөсөө зүүн давуулаад тулцсан л яваад байгаа. Зүүн ташаа бол одоо харамгүй л явж байна. За наагаад дутуудсан бүр. За Дархуул аймгийн Хонгор сумын яриад Алдар спорт троныг аймгийн зан Давааны Бат хоёр Дорногов аймгийн Арслан Бадралаар нэг давлаа. За аймгийн Арслан Баасанчив аймгийн зан Чойж Эсрүү хоёрын барилдаан баруун талаараа Даншуудагны барьцтай золгоод авсан. За шуудагны барьцанд хүрээд барилдах юм бол ч одоо бас Бяртай бөхтэй аймгийн Арслан Баасанчив. За аймгийн Арслан Даштава аймгийн зан Тожил хоёрын барилдаан барьц задарсан хөлийн цэцэн улсын начин Дэлгэр сайхан хоёр бүхийн барилдаан дээр очсон байна. За гал бадрахын Гантулга Хашбат хоёрын барилдаан бас барьц задарсан элэг үсэнжигний барьцанд шилжиж байна. За хонгоцсон Алтанбаяр хонгоцсон баруунд нь уулан сайхан хүрсэн. За бас үзүүр дээрээ бол одоо тойрох гээд барьцаа алдчихлаа. Аймгийн Арслан эр болоод аймгийн нэмэх начин за голлож дэврээ дайрчлаа. Арангай аймгийн тариат сумын харьяат зэвсэгт хүчний тэг 13 дугаар ангийн бөх. Цэргийн зам Батсуур хүчний 150 дугаар ангийн бөх аймгийн цэргийн Арслан Өлзий сайхнаар нэг давлаа. Гоё барилдаан болсон голоор нь тэврээд дайрчлаа л да. За Баян аймгийн Дэлгүүн сумын яриад зэвсэгт хүчний 150 дугаар ангийн бөх аймгийн Арслан Эр болот давлаа. Үндэсний Батлан хамгаалах их сургуулийн бөх нэмэх начин Адьяа сүрэнгээр давлаа. За зэвсэгт хүчний 337 дугаар ангийн бөх аймгийн Арслан Намнансүрэн давлаа. Зэвсэгт хүчний тэг 34 дугаар ангийн бөх аймгийн Арслан Баасанчав давлаа. За зэвсэгт хүчний тэг 34 дугаар ангийн бөх аймгийн Арслан Нэргүн Даштава давлаа. За зэвсэгт хүчний 150 дугаар ангийн бөх аймгийн Арслан Мөнхтөгийн Батцэнгэл зэвсэгт хүчний тэг 17 дугаар ангийн бөх аймгийн Өсгөх нэмэх начин Батагийн даваа дэржээрийн барилдаан дан шүдгний барьцанд шилжсэн. За түрүүний цэргийн зан цэргийн Арслан хоёрын барилдааныг харуулж байна. За, аймгийн Арслан Будагийн Батсайхан, аймгийн Зан Гармаагийн Бат Эрдэнэ хоёрын барилдаан барьцадарсан. За, айр болоод мордсон. Дархан зүүн мордоогоороо дайрч мордоод өвдөг шороодулсан. За, зэвсэгтүчний аварга шалгаруулах үндэсний бүхийн барилдаан Алдар спорт хорооны зааланд одоо байрлал зохион байгуулагдаж байгаа. За, өнөөдөр бас үндэсний батлан хамгаалах их сургууль дээр цэрэгжлийн гимнастикийн армийн аварга шалгаруулах тэмцээн эхэлсэн явж байгаа. За, насаа учрын Намсүрэн Арслан зүүн сугдаж баруун дайрч мордоод авсан барилдааныг давталтаар харуулж байна. За, үзэгчид бол одоо өнөөдөр их олноороо ирсэн. Зааландаа нэг багтан шингэхгүй болсон халигж залгисан сайхан барилдаан болж байна. За, цэргийн наадмын барилдаан бас ийм болж байсан. Намрын улирлын барилдаан бас Алдар дээр болж байсан. За, Алдар спорт хороонд одоо алба хааж байсан Увс аймгийн Малчин сумын хариат улсын начин Сумын начингийн одоо нэрэмжит аймаг цэргийн цолтой хөгчүүдийн барилдаан бас Алдар спорт хорооны зааланд болж байсан. За, Гантулга бол ер нь халз зүтгээд байсан давуул бол яг л одоо үндсэн барьцаанд хүрсэн байна. Зүүн давуулсан, баруун суган горцог дараа тэгээ зүүн чи өгөөд хөндлөн дайраад яваад байгаа. Лавдуухан зүүн тавьжаал яваад байгаа. За, хоёр айхтар бүх таарсандаа ирнэ. За, Будагийн Батсайхан, Гармаагийн Бат Эрдэнэ гэж хоёр. За, Арангай аймгийн Цэнхэр сумын хариат Алдар спорт руу нөхөн аймгийн Арслан Будагийн Батсайхан, аймгийн Зан Гармаагийн Бат Эрдэнээр давлаа. Шуудагны барьцаанд хүрэх юм болж тэгээд хэнтэй ч хаанч ямар ч барьцан дээрээс үздэг бөхтөө. За, нэгийн давааны төгсгөлийн одоо дөрөв дэхт үүзэд хоорондоо онолт таарсан аймгийн Арслангууд талбайд барилдахаар гарч ирж байна. Алдар спорт хороо бол одоо спортын мэргэжлийн байгууллага 18 төрлийн одоо секц дугуйлан хичээллэдэг. За, өдөртөө бол ер нь нэг 700-аас 1000 орчим одоо хүүхдүүд ямар нэгэн одоо спортын одоо секц дугуйланд хамрагдаж байдаг. Волейбол, сагсан бөмбөг, шатар, таеквондо, жүдо, хөндийн өргөлт, дугуй, тэшүүр, цан гээд одоо маш олон төрөл байдаг. Үндэсний бөх гээд. За, Арангай аймгийн тариат замын хариат зэвсэгт түвшний Алдар спорт хорооны аймгийн Арслан Ганбат зэвсэг түвшний 150 дугаар ангийн бүх аймгийн зан Чүлтэн бунцаг хоёрын барилдаан барьц дүр задарсан. За, Сүлд спорт хорооноос бол өнөөдөр бас олон бүх ирж барилдаж байна. За, Элчин спорт хорооноос ирсэн, Аврагчаас ирсэн. За, Алдар спорт хорооноос 15 аварга, 14 улсын арслан, 4 гарьд, 28, 29 улсын зан. За, тэгээд хацаг начин бол одоо 150 гарan төрөн гарсан ийм одоо байгууллага 1946 оноос хойш бол одоо өнөөдрийг хүртэл үндэсний спорт одоо тэр дундаа үндэсний бөхийг бол одоо хөгжүүлж ингэж авч явж байгаа ийм байгууллага. За, ер нь бол одоо цэргийн наадмаас улсын наадам үүссэн гэдгийг бол манай үзэгчид сайн мэднэ. За, зүүнээ давуулал дайраад байсан Гантулга зөрөөд шахаа татсан. За, Ашир хөнгөж одоо ер нь дасгаж л ганцхан зөрө шат татаад аваа явчлаа. Булган аймгийн Хутаг өндөр сум яриа зэвсэг түвшний тэг 32 дугаар ангийн бөх. Аймгийн Арслан Хашват, аймгийн Арцаг Гантулгаар давлаа. Хангай архины Баярбаасан давлаа. За, одоо зүүн давуулаад хөндлөн дайрсан. Алсын сүүний барьцаанд хүрээд араар нь хашиж мордоод буцахад нь зөрж шахад татаад аваа явцсан юм байна. За, Өвөрхангай аймгийн Бүрд сумын хариат аймгийн Арслан Галтанцогт давлаа. Аймгийн зан Түмэн дүмбэрлээр давлаа. Арангайн Батцэнгэлийн хилчний Түмэн дүмбэрлээр. За, Дорноговь аймгийн Аймгинзан Төвшинтулга. Аймгийн арслан Эрдэнэбатын Мөнх-Эрдэнэтэй онолт таарсан. Толгоон дээрэн дараа зөрж суугаад дутууцсан Болоржийн Отгонбаатар Цогтоогийн Мөнх хоёртой онолт таарсан юм байна. Алдар спорторын хоёр бөх. За, Нэргүн Баярбаатар Самплин Цогтбаатартай онолт таарсан. Хоёр арслангийн барилдаа энд байна. За, Усникагийн Батгэрэл Сүхбатын Оргил Баатартай онолт таарсан байна. Зэвсэг түвшний төв 32 дугаар ангийн бөх Аймгинзан Оргил Баатар. За, тэр цаана бас гоё барилдаан болох нь ээ. Цоггэрэл Цэрэнням хоёр онолт таарсан, тэр яг тэр цаана барилдаж байна. За, Цэрэнням зүүн, Цоггэрэл баруун. За, Цэрэнням бол одоо жүдо суурьтай их стандарт барилдаантай бөх. За, ганцхан шилдэж тахимдаа Самплын Цогтбаатар аймгийн арслан Нэргүн Баярбаатараа давлаа. Дарханы Эрдэнэчулуун алдрын бүх хоёроор давлаа. За, Арангай аймгийн Тариат сум яриад Алдар спорт хорооны бүх аймгийн арслан Чинбат Жавзандулмын Хатанзоригтой онолт таарсан. За, зөрөө өдөр ганцхан дайр тахимдаа төвдөг шороо тулсан. За, шуудагны барьцан дээр аймгийн Өсгөрмөн начин Батагийн Даваадорж Мөнхтэйгийн Батцэнгэл хоёрын барилдаан бол нэлээд удаж байгаа. За, Даваадорж бол одоо зэвсэг түвшний тэг 17 дугаар ангийн бөх, Батцэнгэл бол зэвсэг түвшний 150 дугаар ангийн бөх. Тусгай хүчний дайчин. За, Цэрэн элэг бүстэй давжээ Цоггэрлийг. За, энэ өстө аймар барилдаан болно доо. За, Цоггэрэл ч одоо ер нь тэгээд ер нь чөлөө жүдо гэхээсээ илүү зүгээр өөрийнхөө одоо яг унаган төрөлхт юм авьяасаараа барилдаж байгаа юм бөх. За, одоо мэдрэмж их айхтар 29-ний барилдаан дээр Бат-Өлзий заантай барилдахыг нь бол манай үзэгчид бас харсан байх. За, Энхбатын Мөнх-Эрдэнэ Төвшинтулга хоёрын барилдаан. За, Мөнх-Эрдэнэ сэнжигний барьцан дээрээс дарж хонгонд нь суугаад дутуудсан. Цэрэннямын зүүн ташаатай юу ярих вэ? Зүгээр дагуулаа суугаад хүртэл бүрчдэг хүн шүү дээ. Хөмөр нь хавир нь. За, босгосон зүүн давуулаад. За, Арангай аймгийн Хотонцом Ариат аймгийн Арслан Баасангийн Шарвдарж давлаа. Арангай аймгийн Чулууцум Ариат аймгийн Арслан Бачаргалын Чинбат давлаа. Баянхонгор аймгийн Ариат зэвсэг түвшний 150 дугаар ангийн бөх аймгийн Арслан Мөнхтэйгийн Батцэнгэл давлаа. За, энэ хоёрын барилдаан бас гоё барилдаан болно доо. За, одоо яг л нөгөө дүрмийн дагуу гэдэг шиг Цэрэнням бол зүүн давуулаад атгаад авсан. Цоггэрэл баруун тосоо суугдсан. За, хоёулаа л одоо энэ дээрээс хийх юмтай ийм бөхчүүд. Аймгийн Арслан Цэвэн бүрэн яд аймгийн зан Эрдэнэ хоёрын Алтан баяр хоёрын барилдаан Элэг Үсэнжигний барьцтай үргэлжилж байна. Цогтоогийн Мөнх хоёр Болоржуу Отгонбаатар хоёрын барилдаан барьцан тэрэгүү тэр цаана. За, Чүлтэн бунцаг Гам Баттай зүүн талдаа дан шүдэгний барьцтай энэ золгож байгаа юм байна. За, зэвсэг түвшний 150 дугаар ангийн бөх аймгийн зан Чүлтэн бунцаг Тариадын аймгийн Арслан Гамбат хоёрын барилдаан. За, энэ Батцэнгэл зүүн наагаа зуулгацсан юм биш үү? За, энэ зүүн мордоо зүүн нагаа хоёр зүйл алдартай мэх. За, Сэнжигний барьцтай барилдаа эхэлсэн аймгийн Арслан Эрдэнэбатын Мөнх-Эрдэнэ аймгийн зан Төвшинтулга хоёрын барилдаан. За, Цогтоогийн Мөнх хоёр элэг ус зүүн гар тосоо сугадаад авсан. Болоржуу Отгонбаатар баруун гар сугаан цэцгийн барьцтай. За, нэг нь хурдтай зоригтой барилдаг. За, нөгөөх нь бол ер нь барьцтай, бяртай барилддаг ийм л хоёр аймгийн арслан хоорондоо онол таарсан юм байна. Хоёулаа алдар спорт хорооны бөхчүүд. За сэнжигний барьцан дээр Сурдураа татсан, дамжиж сонгон цуугаад дутуу утсан. За Цэрэнням Цоггэрэл хоёрын барилдаан барьц дүр тавилдсан. За зэвсэгт хүчний тэг 17, тэг 15 дугаар ангиудад одоо тэргүүн ахлагчаар ажиллаж исэн. Дундговь аймгийн Эрдэнэ сумын харьяат бэлтгэл тэргүүн ахлагч Сандуумагийн зэвэг одоо хоёр бүхийн барилдаанаар барилдаан дээр одоо ажиллаж байна засвал. Өнөөдрийн барилдаанд бас зэвсэгт хүчний тэг 89 дугаар ангиас бас ангид ажиллаж исэн Ахмад Дайчин. За Баяраа ах бас ирсэн засвал хийж байгаа. За алдраас бас одоо засвал хийж исэн хүмүүс маш их олон байдаг. Айрмаас бол тэр дундаа. За Гомсрон гэж би. За Янсан жав гэж одоо засвал хийдэг, цол дууддаг сайхан ах байлаа. 089 дугаар ангийн диспетчер байсан. За Гомсронгоо бол 089 сүүлд одоо алдар спорт роонд бас ажиллаж исэн юм бүн. За Цэрэн барьц бол энэ дээр баруун хилэг ус зүүн давлаад авсан барьцтай. Цог гэрлийн бас барьц бас эвгүй өрцөө шүү. Суг онгорцгийн дараа зөрөө сугдсан. За хоёроор гэж хэлдэг юм да, одоо хийлгэж байгаад харна гэхийг мэхэнд нь одоо хариулт ийн гэхийг зүгээр одоо хэн энд нь л ашигтай л юм барьц байна зүгээр. Хувилбар нь одоо яаж эхлэхийг харцгаая бүгдээрээ. За Ус Никагийн Батгэрэл зүүн суг онгорцог дараад зүүн гар. За Оргилбаатар баруун хилэг үстэй давтсан барьцтай хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. За Чүлтэмүнцэг Ганбат хоёрын барилдаан Чүлтэмүнцэг хаалсан. Чүлтэмүнцэгийн хоёр гар бас хатуу шүү. Ер нь хатуу. Төв аймгийн Эрдэнэсанд сум одоо алдарт аварга аав хүү аваргуудын нутаг. Төв аймаг дотроо бас одоо бохийн одоо өлгийн бүхийн голомт ийм нутаг. Энэ цаг үед сантынхан бол бас жин дарж байгаа. За Адья Алтанбаяр хоёрын барилдаан зөрөө суган онгоцны барьцанд хүрсэн юм байна. За эндээс ич нь итэ хөмрөө эрхэнцтэй ирнэ, зүгээр наагаагаар эхлэх нь үү? Бусгаагаар эхлэх нь үү Цэрэннямаас. За хоёроор одоо ажиллавал энэ наагаан дээрээс л эхэлнэ. За манай Сүхбат тэр цаана амраал байж гин. За хагас сайны өглөө жижүүрээс буусан. Мөнх-Эрдэнэ харцган маань арай өнөө өглөө жижүүрээс буусан шүү. За сугдсан барьцандаа хүрээд авсан байна да. Цогт хоёрын мөнгө хоёр яг өөрийнх нь одоо авдаг барьц, үндсэн барьц. Баасан дээр зааны шив. Зоригтой, ер нь хүүхэд байхын зоригтой их тийм сайхан барилддаг. Үндэсний хүү улсын аваргын мөнгөн медаль авч исэн юм бүх мөнгө хүрэл авч исэн баг. За зүүнд нь хонгоцсон. За эндээс чинь шуудганы барьцанд хүрсэн бол буцахгүй байх зүгээр. За толгойг нь ургалаа зүүн талдаа дараад авсан Болоржав Отгонбаатар. За одоо ер нь энэ толгой дарсан барьц элэг үсэнд хүрээд нэлээн лавхан дараад бариад авсан юм байна. За одоо бүр лавдуулаад дараад авлаа. Зүгээр аль нэг гар нь шуудганы барьцанд хүрэх гэж явж ижил эндээс одоо алдаад байгаа харагддаг хүмүүс зүгээр хоёр гар бол хоёулаа л элэг үсний барьцтай юм байна Болоржав Отгонбаатарын. За Төв аймагт бол одоо сумын заан цолноос шууд түрүүлж аймгийн арслан цол хүртсэн юм бүх аймгийн арслан Болоржав Отгонбаатар 2023 онд. За Ганбат баруун шуудгынх нь барьцыг халж тавиулаад барьц задарсан. За Алтанбаяр тосоо суугдсан ад яг шуудганы барьцан дээрс мордоо дутуудсан алсын сүүний барьцанд хүрсэн. За сайхан барьцанд хүрсэн дээ. За ер нь төөлж явсаар байгаа л хүрсэн. За чацтай хүн гэж энэ зөрөөд одоо шуудгынх нь барьцыг атгаад авлаа аймгийн арслан Адья. За зүүн талд нь бол одоо алсын сүүний барьц шуудганы барьц дараа нэг хач мордохгүй дутуудсан Алтанбаяр. За өргөөд гаргаад ирсэн. Дутуудсан буцаад авдсан. Ганбат Чүлтэмүнцэг хоёр баруун давхар шүүдгэрний барьцтай тэр цаана барилдаж байна. Говьалтай Эрдэнэтулга Баянхонгорын Батогт хоёрын барилдаан шуудганы барьцан дээрээс л ер нь үдсэн дээ. За зөрж тахимдаад Арангай аймгийн тариацсан яриад Алдар спорт дөрөв аймгийн арслан Ганбат аймгийн зан Чүлтэмүнцгээр нэг давлаа. За сугадаад явсан мордсон Мөнх-Эрдэнэ мордоод дутуусан. За энэ дээр ч байхгүй дээ хавираад буруудлаа да ер нь. Мордоон дээр бол одоо сайхан мэдрээ тогтоод явж байсан. За ингээ хавирч өөрөө тэнцвэр алдаа зөрөө мөшгүүлчлээ. Увс аймгийн давс цом яриа Сүлд спорт руу аймгийн ярсал Эрдэнэ Мөнх-Эрдэнэ аймгийн зан Төвшин тулгаар нэг давлаа. Баттогтох Баавгай Эрдэнэ тулга хоёрын барилдаан барьц задарсан зэрэг хоёулаа Бяртай Эрчүү барьцан дээр барилдах юм бол за Оргилбаатар Батгэрэл хоёрын барилдаан бол яг л энэ барьцтай эхэлсэн, яг л энэ барьцтайгаа л одоо үргэлжлээд байна. За энэ мордон дээр бол тогтсон. Мордог нь сайхан мэдэрсэн. За саяны хавирал одоо өөрийнх нь тэнцвэрээ алдах гол одоо хөдөлгөөн боллоо. За Говь-Алтай аймгийн Ариат аймгийн Арслан Эрдэнэ тулга аймгийн Арслан Баттогтохоор давлаа. За Отгонбаатар алдсан байна нөгөө барьц давалсан. Энд одоо буцахааргүй сайхан барьцтай. За Булган аймгийн Хишиг өндөр сум Ариат аймгийн Арслан Мөнхбаяр аймгийн Арслан Болоржив Отгонбаатараар давлаа. Гоё дахь зөрж өөхийлдөд өвдөг шороодлоо. За энэ байран дээр дарлцсан гэдэг юм да. Шуудгийн барьцан дээрээс голлож татаа зөрөө дарсан мэдрээ дагуулan мушгицсан юм байна. За энэ давлаа гуйдахт нь дагуулад үхийлдсэн. За бужигнаал байна. Тэр нэм авирсан. Сэжигний элэг бүсний барьцыг халаад тавилсан. За талбайд барилдаж байгаа бөхчүүдээр өчтөхийн барилдааны нэгийн даваа өндөрлөж хоёрын даваа эхэлнэ. За аймгийн Арслан Адийн аймгийн зан Алтанбаярын барилдаан шуудганы барьцан шилжсэн. За Батгэрэл Оргилбаатар хоёрын барилдаан элэг бүсний барьцтай байгаа. За аймгийн за Оргилбаатар аймгийн Арслан Алтан ҮСНК-гийн Батгэрэл хоёрын барилдаан талбай голлоод эхэлсэн. За аймгийн Арслан Адийн аймгийн за Алтанбаяр хоёрын барилдаан шуудганы барьцтай байгаа зүгээр араар нь мордсон. За их доогуур мордлоо шүү зүгээр. Түрүүн бол ингээд зөрөхөд нь Адиа зөрөө шуудганы барьц авчаад барьцаараа тогтоод явуулсан. Сая бол авч амжсангүй зөр дагаж мордоод аймгийн за Алтанбаяр давлаа. Сэлэнгэ аймгийн Алтанбулаг сумын яриа зэвсэг түвшний 150 дугаар ангийн бөх аймгийн за Эрдэнэ Алтанбаяр аймгийн Арслан зэвсэг түвшний 123 дугаар ангийн бөх цэвэн бүрийн Адиагаар нэг давлаа. За энэ дагаа мордсон өөрөө их доогуур. За энэ. За одоо шуудганы барьцтай хүнд бол ингээд мордоход бол сайхан. Шуудганы барьц татсан хүн бол ер нь үлддэг. За талбайд барилдаж байгаа хоёроос дөрвөн бүхийн барилдаанаар өчтөхийн барилдааны нэгийн даваа өндөрлөнө. За Цоггэрэл Цэрэн хоёрын барилдааныг бол ер нь удахгүй байх гэж бодож ирсэн. Хоёулаа л одоо хурцхан хүмүүс зүгээр зөрсөн тэр барьцан дээр гэсэн тал одоо таарна гэдэг шиг л яг хэн хэнтэй амттай байгаад байсан хоёр бүхийн барилдаан. За хөмрөөд явсан тэр мутгаад өмрөөд ай ай ай. Хөмрөөгөө бүр залгаж өөхийлдөөд аваа явчлаа. За зүүн хөмрөөд зүүн хутгаад хутгаагаа хөмрөө болгож хөөгөөд яг мултардахад нь зөрж өөхийлдөөд аваа явчлаа. За Хэнтий аймгийн Ариад аймгийн цэргийн арслан дэлгэрийн Цэрэн одоо бас л цэнгүүлэхээр гоё барилдаа хийгээд давлаа да. Зүүн хутгаа залгаж хөмрөөд өөхийлдлөө гурван их нэг барьцан дээрээс тэгтээ хоорондоо нэг салсангүй. За одоо хөмрөөн дээр нь сайн тогтсон Цоггэрэл залгаж өөхийлдөөл цөн. За зэвсэг түвшний 32 дугаар ангийн бөхс аймгийн зан Оргилбаатар аймгийн Арслан Батгэрлээр давж Алдар спорт дорооны аварга шалралт үндэсний бүхийн барилдааны нэгийн даваа өндөрлөлөө үзэгчид ээ.